Шилээ солих болоод хөө амтан давлаад нэг л бишээ. Нүд бол ертөнцийг харах зонх шүү дээ. Тиймээс та бүхэндээ Килийг ертөнц залуус нүдний шил хараа зун газрыг танилцуулах гэж байна. Манай гол төлөв бол хараа муудсан улсуудын харааг үзэж байна. Нэгдүгээр орчин үеийн одоо сүүлийн тоног төхөөрөмжөөр онцлогоо хийгээд тэр тэрэнд нь таарсан одоо шилийг яг одоо тэр технологи стандартын дагуу хийж одоо үйлдвэрлэж гаргадаг юм да. Нүдний шилийг тохирсон үед нь тохирсон цагт нь одоо зүүж явах нь бол одоо цааш нүдээ цэвэр одоо байлгахад бол нэгэнт хараа муудсан тохиолдолд одоо яах вэ? За хараа муудсан тохиолдолд бол одоо хараагаа шалгуулна. Шалгуулаад тохирсон шилээ зүүх шаардлагатай. Одоо хүмүүс маань нэгдүгээр тунгалаг сайхан харж байгаа ч гэсэн гадаад имиж өөрийнхөө одоо гой сайхан харагдах тал дээр бол бас их анхаарал тавьдаг болсон байна. Тийм учраас одоо тэр хэмжээний одоо шилийг хүмүүст одоо олгохын тулд одоо тэр хүний нүүр царай хэлбэр төсөнд тохируулсан одоо арам афраа гэдэг одоо тохируулж байгаа. Ер нь энэ шилийг бол ерөөсөө каотик гэдэг ингээд хамгаалтуудыг хийцэн байдаг. За энэ дээр бол одоо хэтийн тойны хамгаалт байж болно. Жоохон бууралт тэгээд өгсөн байж болно. Мөн түнчлэн одоо цахилгаан сарамжтай долгионоос хамгаалсан хамгаалт хийж болно. Одоо энэ далайн орнууд бол энэ усны хамгаалт гэдэг одоо ус борооны ус энэ дээр тогтохгүй ийм хамгаалтууд хийсэн. Тэгээд энэ одоо хаар энэ хатуу хөвчөр гэдэг өгсөн. Компьютерийн хамгаалтай шил гэж би ер нь 2 цаг тутам суугаад бас завсарлаж явах хэрэгтэй шүү дээ. Компьютерийн хамгаалтай шилийг бол бас шалгадаг тусгай аппарат байдаг. За энэ одоо шилийг жишээ нь энэ дээр энэ одоо хоёр юуг бол одоо ингээ гараар ингээд бол энэ долгион ногоон гэрэл асч чинь тийм ээ. Энэ дамжиж байна. Тэгэхээр энэ шилийг одоо энэ үзүүр дээр тавиад ингээд одоо энэ дээр одоо нөгөө талд нь хөрөхгүй ингээд энэ яг долгионыг ийш нь одоо дамжуулж чадчихна. Энэ бол хамгаалж чадчихна гэж тийм энергитэй долгио маань суучгаад тэгээд одоо хими уруулаас үлдээд нэг болор цаачдаг. Энээс бол одоо хамгаалсан байна. За одоо энийг ингээд хийлээ энэ дээр одоо зааж штэ 400 гэж байна тийм ээ. Энэ хит одоо энэ юунууд чинь бүгд дарагдчих чинь. Өө за. Гэрэл маань дарагдчих чинь тийм ээ. Одоо ингээд байна. Гэхдээ энэ 380 нанометр одоо хангалттай одоо хааж байна гэж одоо ингэж үзчих. Ингэж хийх юм байна. Тэгээд шилийг бол зөв хийгээд зөв зүүх хэрэгтэй. Мэргэжлийн эмчнэр таны харааг шалгаад одоо хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр одоо харааг нь шалгадаг юм байна. Үнэхээр чанартай үйлчилгээ явуулдаг юм байна. Тэгээд та бүхэн эдгээр энэ мэдлэгтэй хүмүүсээр ирж хараагаа шалгуулаарай.